Тэгээд засгийн газрын гишүүдийн байгаа байдлыг хараад би асуулт асуухгүйгээр шийдээд үг хэлэх зүйтэй гэж үзэж байна. Энэ зэлийн хэлцээрийг бол дэмжиж байна. Яг уу тэр баруун талын одоо баруун аймагт явсан замын засвар шинжилгээ асуудал зүүн тийш явж байгаа үндсэн замын засвар шинжилгээ асуудал дээр нь улсын чанартай 8 орчим гүүрийн засвар шинжилгээ дээр асуудлууд байгаа юм байна л да. Жилийн одоо 4% хүүтэй зээлэгд бол одоо жилийн 2% хүүтэй зээлэгд бол одоогийн төсөв санхүүгийн хүндрэлтэй байгаа ийм үед бол олдохгүй зээл шүү боловчлон гүшвэнэ. Та бол зөвхөн тэр нэг Өрөнгөө аймагт нэг тээвэр логистикийн төв байгуулах гэдэгтээ нь одоо аллергитэд байгаа юм шиг нэрийг зөв ойлгоно үү. Ер нь бол одоо юу болж байгаа юм бэ? Банк орон дарга сайд нараа нэг анхаарах хэрэгтэй. Бид чи одоо гаднаа жагсаалттай эдийн засгийн банкны хороо бас энэ нүүрсний улгаатаа тэмцэх гээд бас нэг нэмэр болох юм бодвол бирж хууль мөрийг баталчих гээд чадан ядан хурлаж яаш штэ. Тэгээ одоо ийм нөхцөл байдлаа хурлаж яах чинь ингээд засгийн газраас өргөн барьсан зээлийн хэлцээр ярихлаа сайд нар нь эдийн засгийн банкны хороонд орж ирээд би сайд нар нь биевнээс асуулт асуугаад засгийн газрынхаа өргөн барьсан төслийг банкны хороонд орж засгийн газрын гишүүнийн эсэргүүцэд суугаад байгаад энэ ч одоо юу болж байгаа юм? Үндсэн хуулиар энэ засгийн газар чинь танкимын зарчмаар ажиллах ёстой шүү дээ. Бид одоо үндсэндээ байдгаар л энэ хүнд нөхцөл засгийн газарын дэмжих гэж ажиллаж байгаа шүү дээ. Тэгж яах чинь засгийн газар банкны хороонд орж ирээд үмүүлээд сайд нараас асуулт асуугаад засгийн газрынхаа өргөн барьсан төслийг сайд нь эсвэргүүцээ суугаад байх юм. Тэгэхээр энэ банкны хороо чинь их хурлч нь одоо юу гэж ойлгох юм засгийн газрыг? Танкимын зарчмаар ажиллаж чадчихамаа үгүй юм уу? Энэ зээлийн гэрээг чинь засгийн газар 12 сарын 5-нд өргөн барьсан. Та 8 сарын сүүлээ сайд болсон. Наад одоо асуух зүйлээ засгийн газар дээр асуугаад байр суурин засгийн газар дээр ярих ёстой шүү дээ. Засгийн газар чинь гишүүд чинь танкимын зарчмаар ажиллах хэрэгтэй шүү дээ. Танд нэг боломж байгаа. Та засгийн газрынхаа саналтаа нийлэхгүй байгаа бол ерөнхий сайдынхаа бодлоготой зарчимтай нийлэхгүй бол та өргөдлөөгөөс наа сайдынхаа суудлаас огцрох хууль нь байгаа шүү дээ. Гүүл одоо тэгээд тэр сайдынхаа суудлаас огцроод тэгээ тэр шүүмжээ суух хэрэгтэй шүү дээ. Ер нь бол цаашдаа ингэж банкны орон дээр засгийн газрын асуудлыг дэмжиж хилцээ байхад сайд нар орондоо биенээс асуудал асуугаад засгийн газрын өргөн барьсан хуулийн төслийг нэг сайд нь эсвэргүүц асуугаад хэмээн засгийн газар их хурл одоо бид яах вэ цаашдаа? Цаг хүнд өвч шүү дээ, хэцүү өвч шүү дээ газар чинь. Тэгж яах чинь ингэж сайд нар нь хоорондоо зөрөлдөөд тэгээ энэ банкны ороодын гишүүд үүмүүлээд ер нь одоо цаашдаа ингэж дахин байдал давтагдвал энэ байдал шүү бид нар чуулган дээр чи ерөнхий сайч асуудал ярина шүү. Ер нь цааштай энэ одоо засгийн газар танкимын зарчмаар ажиллаж чадчих юм уу юм уу? Танд бол нэг л боломж байгаа. Хэрвээ тэр засгийн газрынхаа ерөнхий сайдынхаа бодолтой нийлэхгүй бол өргөдлөө өгөөд наад давхардлын тайлах хуйлд бас байгаа шүү дээ. Ер нь бол цааштай их хурлын их хурчиг засгийн газар шиг байж ажиллахгүй бол амаргүй нөхцөл байдал ажиллаж байгаа шүү сайд нар минь.